сайн байна уу? Их хурлын гүшүүд энэ өдрийн хамар амгалан айлтгая. Тэгэд цэцэн дүгнэлтийг би бол хүлээж авах ёстой гэсэн саналтай байгаа. Энийгээ байнгын хорон дээр, хоёр байнгын хорон дээр илэрхийлсэн. Ягаад гэвэл Алсын их хурлын 62 гишүүн үндсэн хуулийг анх өргөн барихдаа 30 дугаар зүйл үү юу? Ерөнхийлөгчийн бүрэн эрхийн хугацаа зөвхөн нэг удаа 6 жилээр байна гэсэн нэмэлт оруулж ирэхдээ энэ заалтыг 2025 оны 7-р сарын 1-ээс эхэлж үйлчлүүлж яа гэдэг саналыг дагаж өгч урмын тухайн хуулинд өргөн барьсан шүү дээ. Тэгээд хилцүүлгийн явцад тэр заалт хасагдаад ердийн журмаар энэ хууль үйлчилсэн. Хэрвээ тэр заалт үлдсэн байсан бол өнөөдөр асуулт байхгүй. Өнөөдрийн ерөнхийлөгч, өмнө нь төвчсөн ерөнхийлөгчнөр, ажиллаж байсан ерөнхийлөгчнөр бүгд ерөнхийлөгчөөр сонгогдох болцоотой байсан. А энэ заалт нэгд хасагдсан учраас цэцийн дүгнэлт бол яг зөв зөвтэй болжээ гэсэн саналт би саналтай байна. Тэгээ энэтэй холбогдуулаад энэ сонгууль бодлуулах гэдэг нэгэд сайн шин Ганнибал гишүүн яриад байгаа байхгүй. Сонгууль бодлуулах гэдэг ажлыг харин энэ арчс нам хийж эхлэх гээд байна. Би тэгж харж байна. Тэгээ би туван гишүүнээс бүр тодруулга авах гэсэн. Энэ Foreign Lobby Group гэдэг энэ том Америкийн нэгдсэн улсын бүртгэлийн сан байгаа юм л да. Энэ дээр Америкийн нэгдсэн улсын лобби буюу нөлөөллийн үйл ажиллагаа явуулдаг компаниуд гадны дотны компани хувь хүмүүстэй гэрээ байгуулах болгондөө бүртгүүлдэг. Энэ бүртгэл дээрээ тувааны гарын үсэгтэйгээр тувааны арчс намын дарга тувааны гэдэг хүний гарын үсэгтэйгээр Америкийн нэгдсэн улсын DCI гэдэг лобби групп арчс намтай 4 сарын 12-ноос 6 сарын 12-ны хугацаанд $50,000 лобби хэрэг байгуулжээ. Өөрөөр хэлбэл эн чинь сонгуулийн сурчлагын үеэр юм гэрээ байгуулж шүү дээ. Энэ ямар учиртай юм бэ туван гишүүнээ? Та нэг тайлбар За мөн хөрвөлгшүүн үг хэллээ. Мөрөлгшүүн сонгоно гэсэн үг юу нэг надад?